тоглоогүй хэлсэн шүү. Яриа чадаа хийчих. Өнөө рүүл тв. За амралтын өдрийн мэндийг хүргье. Ингээд хийдгаруу гарч ирэв. Дараагийнхан болоогийг үргэлжлүүлж. Өдрийн 10 тэр эмигийн машины цаар. Эмиг яваад цаамаа олохгүй гэж байна. Эмигийн машины саарх нь байна. Эмигийн машины саарх нь байна. Амар гоё юм чи та. Одоо тэрээсээ гурлаа дугуйгаа унаад өвн гоё газар очих гэсэн бол аавын дугуй байхгүй. Алгуул. Яг гонхтой болсон. Яа та яах ч байлаа. Одоо танд одоо опанда суугаад өргөлөн дугуйгаа аваад тэгээд Завиар. Завиар уна. Яа. Оо, Завиар суухнэ. Усан дээр суух гоё тий. Одоо өргөлөн. Ийм юм байна. Тийшээ. Сэтгэл ямар байна? Сэтгэл ямар байна? За. Усан онгоц хаарцаа би. Тэгээд усан онгоц хаа би гэхдээ сайн харч чадаагүй. Тэгсэ чи энэ хүн энэ хүн гараа өгдөөрэ. Хүмүүс явчихс тэр юм. Би зөксөгөр явж байгаа юм. Энд тэр үстэй хүн явж байгаа. Энэ шүү. Тэр онлаа. Уфа. Энд яг үгүй. Гурал юу яах вэ гэсэн бэ? Тэгж төрөөд тэр булан дээрээс суудаг байхгүй. Тэр тийш яваа. А тэр булан байна тэр. Яг энэ чигээрээ. Ингиж тойрох юм энэ. Дугаатай ирэл зүгээр гац. А энэ доогор боод ийшээ доогор төрөх. Одоо тойроод өстэй. Өрглөө. Үу, ингэж цаагаар тойроод тэгээд энэ голоос юм эсрэг талаас. Яг чим үйл тоолох юм. Энэ чулуу юм биш үү? Энэ одоо ингээ орой олон уу биш үү? Тэк өхгүй. Баар. Энэ цаан ингээ гэрэлтдэг юм яа гэж мэд ласдаг би. Өнөө тавцруулчихсан. Ой, тэр хатаагаа.
хум биш нэ. Хум биш нэ. Яхой нос. Гой урсцсан. Өлөө нэг норгочих уу? Би таныг Тэр овсон онгоц юм чинь. Тэр Тэр нэг юм овсон онгоц юм байсан. Очоо асуусан чинь. Подкаст яажул хориглоо үзье гэж. Тэр чинь яг юм кэрман царайтай зөө. Нэг залуу. Амир бөөдөөр шалтан лооцор лооцор уус татдаг. Эс кэрманэр би ингэ ярих гэдэг чинь. Би ойлгохгүй наа. Би кэрмайл гэдэг айдууд бодож байгаа юм яг гэж. Тэр чинь. Би Нидерландаас ирсэн. Энэ нэг транспорт онгоц мөн үгүй юм уу гэдэг чи тэг юм. Тийш дөрүүлтэй залаа яах вэ? Тэр дөрүүлтэй гэнэ онгоц. Тэр сандас ирэв яаж юм. Чи. Энэ нөгөө нэг ачааны онгоц юм байна. Юу нэ? Би шалтан залаа харчих юу гэх юм бэ? Намаг яваа явуулж байгаа юм. Давай та вот так. За Stuttgart-ийн бараг төвдөө гэж хэлэхээр болохоор юм их хүмүүсийн төлөө цагийг зугаалах зөнгөрөл тэгээ байгалийнхаа үзэсгэлэнд авч байгаа гэж ашиглаад юм амралтын газар хэлсэн юм үтж байна. Яа. Тэр цагийг түрүү унлаа гэж хараад байсан чинь унахгүй ингэж хөдөлгөх гэж байсан юм. Мэдээд энэ цугаад ингээд эндээс ингээд бүгд цух юм аваад ирээд байж байна. Өнөөдөр дандаа цахлаан дугуун ногцсон хүмүүс бай. Өнөөдөр бүтээр явж байгаа хүмүүс бай. Өнөөдөр бүтээр байх хүмүүс бай.
Өрөг өрийн өөрөө ингэ тайлбарлах гоцос би ерөөсөө өнөөдөрс хэлээд байна. Хаа нэрч юу болж байгаа талаар ингэ жоохон жоохон ярьдаг бол. Боллоо. Ориглоо. Ориглоо. Намаг хагаад байна даа. Төрс. Ориглоо. Ориглоо. Намаг хагаад. Чин цагстай. Ахав яа. Ой, дүү. Йоо, яаж юм. Яй. Энэ тэр юм. Үгүй ээ, энэгээр бас зөндөө шүү. Тэр сая нэг том өсөрс. Цаашаа ингээд амар хүмүүс амардаг газар л байна гэх юм шиг. За тэгээд завин дээр суугаад очичихъя. Чи нана зогсож байгаа зү? Би ч юм зогсооч тэгээ хоёулаа тийшээ явж очих цавийг мэдчихэж. Наадад зөөр идэх юм төлөө ажиллаад байгаа шиг. Тэгээ юм яаж юм тэг нэг нь зогсож байна. Тийм бид нэг идэх юмд очилч байгаа. Идэх юмд очилч байна. Бид нар бол эндээс орох оройт юм. Тэрүүгээр орох юм. Эндээс завин цуудаг байхгүй. Одоо тэр завиа цэвэрлж штэ юм. Турцсан. Тэмээд тий. Нас. Дээр ингээд цагийн нүцсэн байна наа. Хизээ ирэх юм. Хүмүүсийн цагийн хизээ ирэх нүцсэн. Шүлгөө бүх юм тикет тав. За. Эсвэл. Ой, энэ шүү. Энэ 3 төрлийн зав юм байна. 30 минутанд 7.2, 60 минутанд 12.2. 60 минутанд тийм. Мустард төв. Нэг цагийн зүгээр баг тий. Одоо 50 юм үзье. Мустард төв. Тэгээ рүүд бүүд нь болохоор 10 наснаас ишчээ сууж болохгүй ч өрөдөг үгтэй. Тэгээд 3 хүн дээдлэн 3 хүн. Тэгээд хамгийн дээд нь 200 байх гэсэн килограмм. Тэрэд нь алхлаг бас аа. Бусдын тэр доотлоор нь 10-аас дээш нөгөөх нь 16-аас дээш ишчээ. Баачаа юу нэ? Нэг нь 16-аас дээш, нэг нь 10-аас дээш, нөгөө хоёр нь 10-аас дээш. 10-аас дээш. Ялгаа юусэн нэг нас нэг шинжтэй. За яаж ч гэдэг юм. Энэ үү? Уцаар ирч. За манай жолооч, ориглоон жолоочтой усан онгоц
далайн эргээс хөөрөөд хөдлөөд явлаа. Вау, гэхдээ энэ завин дээр суух нэрээ тэгээ нэг цаанаас нэг амар гоё огшоод гоё идэг тийм. Би өрөөсө тэгэж бодож байгаагүй байхгүй юу юрдэн. Тэгсэн чи юу вэ амар гоё идэг. Энэ галуу гараа. Тий, тий. Замаа. Ууша оорэ. Манай жолооч гараа. Галуу дайрлаа. За, өргөн цагаан байт хараа. Яг голонгой дээр байт хараа л үзье. За. Вау. Тэр мэд тэндээр цацсан байгаа галуу гэдэг хаалт. Айдгүй. Тэр гараа. Энд ингээд завин 3 янзтай юм байна. Нэг нь болохоор электро, энэ нь болохоор хөл, нөгөөх нь болохоор гар цаг. Бид 3 гар цаг авсан. Асса. Үндэ өгч харуулахар шийдсэн. Аа. Нөгөө манай галуу нар чиний хөвцөд дүүрэн байда. За өргөлөө ямар сэтгэл ямар байна? Ямар хөө сэтгэл вэ? Гоё. Усан дээр болохоор амар гоё байгаа. Би ингээд хажилт руугаа идэр хардаа. Харин тий амар гоё. Би ард нь бол гоё бүх юмыг хараа л байж. Гоё завин дээр судалж байгаа авда баярлаа. Баярлаа. Амар хөөрхөн. Гоё тэр хаа. Өвн хүн чинь хамгийн өөрхөн амтцгийн гад хонгийн зулцгын ийм царим муутай савсаар. Ийм савсаар л яж байгаа юм бол цагаан болт тий. За тэр хунд очиж тусалцгаа. Тэр хүн живжин. Өө тэр хонгийн би очиж царайг нь хармаар байна. Тийш эргээрэй. Жолооч. Тэр хонгийн царайг харай. Тэр хаант энгийн ч. За яв. Бүр бүтнээр нь тойр ээ. Таш эргүүлээрэй оруулаа. Хүнтэй мөрөлдөө эргүүлээрэй. Гой. Далайн эргийнхэн болонгоо дайр нь яв. Хало. Таш. Онгоцны үлгэний ахмадаар ориг-ори. Онгоцны үлгэний хөдөлгөөрийн хөдөлгөөрийн даргаар хөдөлгөөрийн хэсгийн даргаар хөдөлгөөрийн даргаар ориг-ориг ээж. За. Йоо би юм. За одоо тэр бидний очих объект бол тэр газар байна. Одоо тэгээд тэр газар яаж хөрхийг хөдөлгөө ахмад. Тийм биш. Болоо таарчлаа. За одоо ч үгүй. Үгүй. За хаалт. Үний юу вэ? Чураа. Оо чи юу хийж байгаа наа? Наша битэн тацаг явах уу? Эй. Өргөлөний блог дээр subscribe дараарай. Оо, үлээх юм чи та хоёр шаар тааш суул суул хаачихсан. Наад чи нэг ингэ савлахад ундаг байхгүй таашсан. А энэ завь орч төвчд юм ш танаа. Манай завны пап. Бараж сай цаурын хаачтаа. Цаг хараа. За хурд явла. Так хоо.
За тэр хавар одоо нэг юм байхгүй чи яг гол руу нэгээд тэлсгэнтлээ явчих. Одоо тэр цаанаага байсан байс тэр байшингийн тэр ус ойрлын цаашаа бүр хүмүүс амардаг юм байна. Байшин. Тэр энэ толготой та байш тэр. Тэрний цаашаа. Цагийн дотор хашаалал байш юм шүү дээ. Оо жоохон. За. Нэг л жоохон тэгээд хөвүүлээд өргөч. Яг голд нь очиж жоохон хөвөрчээ. Жоохон яв яв. Тэр нэг хүмүүс рүү ортод ирэх байх. Яг тэр гол руу. Тийшэл юм. Тэр яндангийн тийшээ зэглүүлээд яв. Яа дээ эвэр бэ. Эм зөв хатас ингээд даавар тавьчих. Басара. Өөрөө ч бүрээ. Тэнийд асгалч болчихдог. Миний өвцөг хийчих ийш хийчих. Оо найт маа. Хоёр ч одоо яагаад шалтлаад байна уу? Арай хатуу байлж. Ингээ гай нааш. За нөгөө хөлгийн ахмад. Өөрч бүр шалтлаад. Босоо зогсчихлаа. Яа, энэ зэрэг юу вэ? Йоо, чирэх. Энэ хоёр ч байгаа хүүж байна. Амар урт явж байна. Амьсгал гэсэн мүүд барах хэрэг байна. Салхины салхины хүч. Тэ? Тэгэхээр юм ийм дэхнээс баг барсан. Дараа дараа чиг. Юм ийм чаддаг болох юм бол. Залхуураа л байл тэгээд. Ийм гоё юм нас тэгээ хойшоо суугаад. За, адастай амар гоё. Шанц шатсан. Дараа ордон. Хүчтэй. За, эргүүлээ харуулах хэрэгтэй. Зараа харуулах юм. Өөрсдөө. Өөрөө юм доогоор гарна. Адаа бид гөрөө энэ доогоор гарна. Нэр ингэсээ гарах юм уу тэмээгээ? Тийм. Аа. Хуй амар юм шүү. Яг энэ доогоор нь. Жаа цаашаага. Хүчтэй болсон гэж тэр шүү. Аа. Өдөө энэ ч хурдан гарахгүй байсан юм биш. Оо гайхгүй наа. Оо бичиж чадахгүй байна. Оо бичиж. За бит гурав одоо ийшгээ гарах болноо. За манай баяр махад билэн үү. За. Яра. Дээр цай жоохон цаашаа. Баяр жоохон цаашаа. Хоёр удаа гарлаа штэ. Бидний гарлаа. Яа, нэ зэмэв нэ, ахгүй наргаас. Яа, барас эсвэл. Одоо бүгдээр хууч байна даарэ. Хууч хууч. За энэ гол дээр юм байд юм байна. Хитэн ширхэг яст дэлхий байна. Энд нэг байна. Тэр бас нэг байна. Энд нэг юм шиг байна. Тэнд бас нэг жижиг байна. Тэр цаана хоёр хум байна. Энэ араа.
Өвснүүд нь амар өндөр урагцсан. Цаанаас нь хүн гараад ирэх юм бол мэдхгүй. За одоо аавынх нь над жоо бүрэлээ тэгээд торё. Нэг цаг нь 12 яг гэв нэ. За наашаа тор. Нэг цаг нь 12 яг гэв. Нэг цаг нь 12. Энд ярах хүн дээ. Уку мо, жарах ашмо, энэ үнди. Ялааш. Өө, найт юм яа. Тэр амар юм бэ нөө, гоё юм. Хүмүүс ээ. Гадаалаа суудсан. Тэр бүгдээр баатан дээр явж суучихсан. Оо, энэ дээр хүмүүс нарын шалгагаад байгаа шүү. Тэдгээр шалтгаан кинетик гэсэн. Тэгээд готроо. За, баяртай. Энэ ятсан ч болж шүү дээ. Цаг байна шүү дээ. Одоо хаах цаг нь л байна шүү дээ. Эё, нарныхаа энэ рүү амар гоё тий дүүрэн завнууд. Аль дээр үү? Тэгэхээр амар гоё харагдаж байна. Энэ олоод ингэж тараа тараа байна. Тингэр мингэри өнгө цөнгөө. Манай онгоц хар, манай ч онгоцтой. Цагаа ууж байна. Ийм гоё гоё юмнууд идчихээ. Ийм гоё хүүх юм гэлтэж өгсөн. Ээжтэй баярлаа. Тэ? Ороод байгаа юм.